Бүлгүүд энэ өдөр хурлаллаа. За ардчилсан намын бүлэг эдийн засгийг идэвхжүүлэх улсын хурлын тогтоолын төсөлд шударгаас эвсэл завсарлага авч хойшлуулсан явдлыг буруушаасан бөгөөд үйлдвэрхүүдэд аж ахуйн сайд батлуулгын огцрох хүсэлтийг хүлээн авахар төлөвлөжээ. За харин Монгол Ардын нам сайд нартай хариуцлага тооцоогийг ерөнхий сайдад сануулсан бол шударгаас эвсэл хууль зүйн сайдыг огцруулах асуудлыг дэмжлээ. Бидагч гишүүдийн тухайд үндсэн хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслөө энэ 7 хоногт өргөн барина. Ардчилсан намын бүлгийн хурлаанаар улс төрлийн дарга мэдээлэл хяналтын тухай хуулийн төсөл, ашигт малтмын тухай хуулийн төслүүдийн талаар ярилцжээ. Мөн бүлгийн хурлаанаар ерхий сайдын мэдээлэл болон цагийн асуудлаар хилцсэн байна. Эдийн засгийг идэвхжүүлэх улс төрлийн тогтоолын төслийг нэн ярилдаа батлан гарах хэрэгтэй хэмээн үзжээ. Төрөөс зайлшгүй оролцоодох шаардлагагүй салбаруудад төрийн өмчийн оролцоотой аж ахуй нэгжүүдийг одоо байлгахгүй юу? Эсвэл мөдөө эрчимтэй юм хувьчлийн хөтөлбөр хэрэгжүүлэх үү гэсэн энэ уялдаатай асуудлыг бид нар ярилцъя гэж ингэж үзэж байгаа. За энэ Монголын баялаг хойлон компанийг байгуулах энэ санал бол засгийн газраас одоо ийм санал бол тогтоолд бол орж ирсэн байгаа. Бид нэр ажлын эсхийн байнгын хорон дээр ажлын эсхүүд дээр энийг бол нэлээд нягтлж ярина. Үйлдвэрүүд аж ахуйн сайд батлагын огцрох хүсэлтийг нь хүлээн авахар ардчилсан нам төлөвлөсөн байна. Шин сайдд тус яамны төрийн наймчгийн дараа зол жаргалыг дэвшүүлэхэр болжээ. Ингэснээр намдаа жигүүр байгуулан эсэргүүцэл илэрхийлж байгаа Crown фракцад салбар хариуцуулан дотоод ив нэгдлээс эхэхийг үүргэтсэн бололтой байна.